Яг одоогийн нөхцөл байдалтай манай Америк нэгдсэн улсын шинэ administration болвол цагаач нарын хувьд бол нэлээдгүй хүндрэлийг учруулж байна. Үүнтэй үүдээд монголчуудад маань ямар нэгэн асуудал гарахад одоо та нараас одоо үйлчилгээ нь ямар хөө байна? Бид нэр энэ асуудлыг мэдээж маш их анхаарч байгаа. Тэгэхээр нэгэнт нөхцөл байдал ийм байгаа юм чинь бид нар ч байсан, иргэд маань ч гэсэн дасан зохицоод, дээрээс нь бэлтгэлтэй байх хэрэгтэй. Товчхон хэдэн зүйлийг хэлэхэд бол за бид бүгдийн аль биесээр тарааж байгаа. Дээрээс нь нэг мужийн төвшөнд, хотын төвшөнд маш их мэдээлэл тараагаад байна ш. Тэр мэдээллийг анзаараарай. Хоёрдугаарт мэдээлэл ойлгомжгүй зүйлэл ирээд тодруулаарай. А тэгээ хамгийн одоо энгийн зүйл бол зөв зүгээр явж байгаа хүнийг учиргүй ингээд саатуулаад авахгүй. Тэгэхээр согтуугаар машин барих гэдэг нэг юм шалахгүй асуудлаас болоод нэг тийм одоо гэмтэргийн бас рекорд үүсэж штэ. Тийм асуудал үүсэхгүй байхыг одоо хичээгээрэй гэж зөвлөмөр байгаа.